Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ийн 6 дахь залт, 28 дугаар зүйлийн 28-ийн 5 дахь хэсэг, Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-ийн 3 дахь хэсэг заасны дагуу тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хороо 2023 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн хурлаанаараа дахин авч хэлэлцлээ. Улсын байнгын хорооны 2023 оны 10 дугаар сарын 17-ны өдрийн хурлаанаар Улсын хурлын дарга Зандан шатарт Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн дарга тогтох сүрэн, Улсын хурал дахь Арчсан намын бүлгийн дарга цогт гэрлээс Улсын хурлын гишүүн Багагийн Баттөмөр их хурлын гишүүн Одон Туяарыг тусгай хяналтын дэд хорооны гишүүнээр томилуулах тухай ирүүлсэн сандыг хэлцэж дэмжсэн бөгөөд тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн юм а. Дээрх Улсын хурлын тогтоолын төслийг Улсын хурлын 2023 оны 10 дугаар сарын 19-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх үед Улсын хурал дахь Арчсан намын бүлгийн дарга цогт гэрлээс тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлыг бүлгээрээ дахин зөвшөөрөх шаардлагатай байгаа тул завсарлага авах санал гаргасан тул хэлцүүлэг хойшлогдсон. Улсын хурал дахь Арчсан намын бүлгийн дарга цогт гэрэл 2023 оны 10 дугаар сарын 20-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанд завсарлагын хугацаа дуусгуур болсноо мэдэгдэж Улсын хурлын дарга Зандан шатарт тус намын бүлгээс Улсын хурлын гишүүн Даштондын Ганбатыг тусгай хяналтын дэд хорооны гишүүнээр томилуулах тухай санал ариулсан тул энэ асуудлыг дахин хэлцүүлэхээр байнгын хороон шилжүүлсэн. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Одон Туяа дэд хорооны гишүүн дэвшүүлсэн өөрийн нэрээ татан авснаа мэдэгдээд тусгай хяналтын дэд хорооны гишүүнээс мансууруулах юм сэтгэгч нөлөөлөл бодисын хууль эргэлт хар тамхитай тэмцэгтлээр гаргаж байгаа сандыг нь дэмжиж хэлцэж өхийг хүссэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх Улсын хурлын гишүүн Багагийн Баттөмөр, Даштондгийн Ганбат нарыг тусгай хяналтын дэд хорооны нэр томилохыг дэмжсэн бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 26 дугаар зүйлээ 26-гийн 5 дахь хэсэг заасны дагуу байнгын хорооноос боловсруулсан тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоол төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ тусгай хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлцсэн талаар аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хэлцэж уг тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Алтайсанд баярлалаа.